дуулал 11-р бүлэг. Эзэн дотор би хоргодддаг. Та нар сэтгэлд минь хандан өөрийн уул руу шувуу шиг зүхт гэж яаж хэлж чадаж байна? Харагтун хорн муу хүмүүс нумаа хөвчилж сумаа тавихаар зэхэж байгаа нь харанхуйд шулуун шудраг зүрхтэй хүн рүү харвахын тулд болоо. Хэрв суурууд устгагдвал зөв шудраг хүн юу хийж чадах вэ? Эзэн өөрийн ариун сүмд байна. Эзний сэнтий тэнгэрт байна. Түүний мэлмий түүний зовх хүний хүүгүүдийг шалгадаг юм. Эзэн зөв шудраг хийгээд хорн муу хүнийг шалгадаг бөгөөд үжирхийлэлд дурлагчийг түүний сэтгэл үзэн яддаг нэлээ. Тэрээр хорн муу хүн дээр тор буулгах бөгөөд гал хүхэр болон түлэх салхи тэдний аяганы хувь хишиг болох юм. Эзэн зөв шудраг. Тэрээр зөв шудраг байдалд дуртай. Шулуун шудраг хүн түүний царайг харах болно.